эмэгтэйг тунглаг гэдэг. За Завхан аймгийн Тусан Цингэл сумын явуул. Тэрээр 15 настайгаас хойш өвчний улмаас тэрхэн зэр дээр суусан. Нийгмийн ухааны дээд сургуулийн 2 дугаар курсын оюутан тэрээр гэрээсээ гараад замын хөдөлгөөнд оролцоход түүний ихний саад бэрхшээл тулгардаг. Автобуснаас цуухад сургууль руугаа. За тэгээд 2 давхарт байх анги руугаа орох шат болгонд нь саад учирдаг. Гэсэн чинь бүгдийг даван тулсаар нөхөрчээ. Тэрхэн зэртэ иргэд Улаанбаатар хотод ажиллаж амьдрах нь тийм амар биш. Гэхдээ Тусан Цингэлийг бодвол арай дээр болж байгааг тунглаг ярьлаа. Яг би хотод бол яаж игээл саадаг даваал болцдог байхгүй юу? Ор ганцаар ангис тгсээгээл ингээл яваал байдаг. Тэгэл замын хөндлөн хашлага эсэг бол байгуулгуудын огцон шат давжаан дээр л гэхээс бусад тал дээр бол гайгүй. Орон нутагт бүр хэцүү. Одоо би гэтэл наацхан одоо дэлгүүр орё гэл тэгтэл айх тур тийм давхар давхар шаттай. Би энд ирээд айгүй их дэлгүүр ирдэг, кайф авдаг ингээд чөлөөтэй байдаг байхгүй юу? Ян занзын одоо захаар хүртэл явхад хүртэл арай дээр. Тэгээд орон нутгатаа очиад би дэлгүүр хоршоо ингээд орох гарах нь хүртэл айгүй их хязгаарлагдчихдаг. Тэгээ нөгөө хөгжлийн ялгаа энд харагдаад байгаа байхгүй юу? Хөгжлийн өсөлөөр хотод нь хөгжөөд болоод байдаг, хөдөө нь хоторогдоод яваад байдаг. Ер нь бол хүний хөгжил гэж ярихаар боловсролын хөгжил, эрүүл мэндийн хөгжил гэж давхар явдаг шүү дээ. Тэрнтэй адилхан яг бид нэг ингээд хөгжөхөд орон нутг нөгөө сэтгэлгээ бас өөр байдаг. Одоо нэг үе бодвол гайгүй болоод байна. Тунглагийн шиг ийм бэрхшээл манай улсын 92,000 иргэнд тохиолдож байна. Хүн амынхаа 10% эзэлдэг хөгжлийн бэрхшээлтэй иргэнд зориулсан дид бүтцийг бий болгоогүйгээс энэ олон мянган хүний хөгжих, сурах, нийгмийн харилцаанд орох бүхэл эрх нь давхар зөрчигддгийг тэд ярьсаар л байгаа юм а. Хотын дарганы жил орчмын өмнө гаргасан цахирмжаар бүх албан байгууллагад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг тухайн байгууллагаар саадгүй явахд шаарддаг зам лифтийг бий болгохоор заасан. Захинаасаа байгууллагууд эдгээр шат лифтийг бий болгож байгаа ч энэний яг тэргэн цэртэй иргэд ганцаараа саадгүй зөрчих боломжийг бий болгож чадаагүй хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нэгдсэн албаныхан ярьж байна. I think the biggest challenge that the young people Монголд одоо хөгжлийн бэрхшээлтэй залуучуудын хувьд тулгарч байгаа хамгийн гол бэрхшээлтэй асуудал нь бол одоо хүртээмжийг бий болгох, хүртээмжийг боломжтой болгох тэр дэд бүтц дутагдaltaй байна. Дэд бүтц дутагдaltaй учраас одоо тэр янз бүрийн одоо нийгмийн харилцаанд оролцох боловсролтой тэгээд янз бүрийн үйлчлэл тэгээд одоо сонирхлын чөлөөт цагийн клуб гэх мэт янз бүрийн үеэнд оролцох боломж нь хязгаарлагдмал байна. Тэгээд тэр бүхнийг дэмжсэн тийм дэд бүтц одоо маш их хэрэгтэй байгаа юм аа. Гэхдээ олон улсын бүтц бол олон улс уснаар онцлогтой байдаг. Жишээлбэл Африк байна, Австрали байна, эднэр орнуудад бол хөгжлийн бэрхшээлт иргэдэд яам гэж байдаг. А Монгол улсад бол хөгжлийн бэрхшээлт иргэдийн талаар бол яам байдаггүй. А төрийн бас байгууллагад үйл ажиллагаа явуулдаг. А сая одоо засгийн газар одоо ярилцчихээж одоо хүн ам хөгжил нийгмийн хамгааллын яам дээр хөгжлийн бэрхшээлт иргэдийн хилцэстэй болсон. А энэ хилцээрээ дамжуулж одоо бид нэрийн үйл ажиллагаа явуулах арга хэмжээний хүрээнд явж байгаа боловч энэ функц манд багтаад байгаа байхгүй. Энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо энэ функц энэ юу гэдэг бол маш том өргөн хүрээтэй. Тийм учраас бүх яамдад харьяалагдчихэйдэг, бүх хүнд харьяалагдчихэйдэг. Тийм учраас энэ бол маш том бүтц байх хэвээр. Тийм учраас энэ бүтцийг бид нар сайжруулахын төлөө үйл ажиллагаа явуулж байна. Тэргэн цэртэ иргэдэд зам, бродюр, барилга байгууламжийн алуу шат, лифт, ариун цэврийн өрөө зэрэг дэд бүтцийн асуудлыг л шийдэд өгчихвөл хинээс хамааралгүйгээр сураад хөгжөөд явах хүсэл эрмэлзэл байгааг тунглаг бүсгүй хэлж байна. Түүнээс Улаанбаатар хотод тэргэн цэртэ иргэн орж гарахад ямар ч саад бэрхшээл тулгардаггүй ямар барилга хэмээн асуухад тэрээр ганцхан сэргээн цэслэлт хөгжлийн үндэсний төвийг л нэрлэлээ.